Өмнөх видеон дээр бид нарциссист хүмүүс хэрхэн бидний сэтгэл зүгээр тоглож биднийг өөртөө хүлдэг тухай ярилцсан. Гэхдээ та өөрөөсөө нэг асуулт асууж байсан уу? Би яагаад тэр хүний урхинд тийм амархан орчихов? Тэдэнд ямар тийм ёр бусын хүч байдаг вэ гэж. Доктор Раманы бидэнд хохирогч болохоос яаж сэргийлэхийг заадаг болон Роберт Грин урхидах урлаг номондоо тэрхүү татах хүчний нарийн механизмыг тайлбарласан байдаг. Үндэ нарциссист хүмүүс бол төрөлхийн урхидагчид буюу seducers юм. Тэд өөрийнхөө доторх тэрхүү татах хүчийг яаж ашиглахаа маш сайн мэддэг. Гэхдээ нэг сайн мэдээ байна. Энэхүү татах хүч буюу бусдыг өөрийнхөө иргэшил байлгах чадвар зөвхөн тэдэнд байдаг юм биш. Энэ хүч бүх хүний дотор буюу таны доторч бий. Гэхдээ та үүнийгээ нууцлаг эд шидийн зүйл гэж бодоод ашиглаж чадахгүй унтуулсаар ирсэн байна. Роберт Грин хэлэхдээ амжилттай урхиталд хизээч илт тод тактикаас эхэлдэггүй гэсэн. Хэрв хэн нэгэн таныг илт өөртөө татах гэж оролдвол та шууд сэжиглэж хамгаалтын ханаа босгох нь жинхэнэ урхиталт нь таны зан чанараас эхэлдэг байх нь. Танаас ялгарч буй тэр нэгэн онцгой энерги хүмүүсийн сэтгэл хөдлөлийг тэдний хяналтаас гадуур өдөөж эхэлдэг. Нарциссист хүмүүс яагаад аюултай байдаг вэ? Учир нь тэд өөрийн гэсэн урхитагч дүр буюу seductive persona маш сайн төгс бүтээж чаддаг гин. Та тэдний тэр дүр ховстуулж байх хооронд тэд дараагийн манипуляцаа хүүхдийн тоглоом шиг л амархан хийчихдэг байна. Хайр бол хавх. Зөвхөн бэлгийн хүсэл буюу хүсэлт ачаал төрүүлэх нь хангалтгүй гин. Жинхэнэ удирдагч хүн байг болох хүнийхэн сэтгэл хайр гих ид шидийг бий болгодог. Учир нь хайрлсан хүн сэтгэл хөдлөлтөө захирагдаж шүүн тунгаах чадвараа алдан өөрийн мэдлэгөө бууж өгдөг гин шүү. Сэтгэл зүйн дайн. Урхитал бол шууд дайрал биш, харин тойруу зам юм. Энэ нь таашаалыг өгөөж болгон ашиглаж, хүний сэтгэл, найдвар ба зөвхөрлийн хэмнэлийг үүсгэх замаар сэтгэл зүг нь эзэмдэх урлаг гин. Урхитагч хүн өөр лүгээ анхаардгүй, өрөөл рүү хардаг гин. Тэрээр өөртөө анхаарах нь өөртөө итгэлгүй байдлын шинж, оронд нь тэр байныхан арьсан дотор орж тэр хүний ертөнцийг харахыг хичээдэг гин. Бидний амьдрал хариуцлага, ажил, стрессээр дүүрэн байдаг. Жинхэнэ удирдагч бол хүмүүст мартагдсан тэрхүү хүүхэд насны баяр баясгалан, адал явдал, зөөд мөрөөдлийг нь эргүүлэн өгч буй таашаал түгээгч жүжигчин юм. Урхиталтыг ёс суртахууны үүднээс шүүхэн утгагүй. Энэ бол зүгээр л нэг тоглоом, амьдралын нэг хэлбэр. Хүмүүс үнэндээ урхитуулахыг хэн нэгний ид шидэнд автахыг даалтхан хүсэж байдаг гинэ. Энэхүү сонирхолтой ном маань эхлээд таны дотор байгаа урхитагч зан чанар буюу 9 төрлийн архетипийг олж мэдхэд туслана. Дараа нь тэрхүү чадвараа хэрхэн ашиглах 24 стратегийг зааж өгөх юм аа. Энэ ном нь таныг бусдын сэтгэлийг эзэмдэх, тэдний эсэргүүцлийг зөөлрүүлэх, сэтгэл зүйн зэвсэглэх зорилготой. Эргээгээд та энэхүү урхитах урлагийг мэдэж авснаар таныг урхитах гэж буй олзолж байгаа хүний шин чанарыг эртхэн танин мэдэх зорилготой юм аа. Энэ нь яг л хүнийг яаж хэрхэн урхитах вэ? Эсвэл нөгөө талаас яаж өөрийгөө хамгаалах вэ гэд нэг юмны хоёр туйлыг ярьж байгаа хэлбэр юм. За тэгэхээр доктор Роберт Грины урхитах урлаг буюу Art of Seduction ном руугаа орцгоё. Зохиолч маань хүчирхийлэл ба сул дорой хүний зэвсэг, харин урхиталт бол хүчирхэг хүний урлаг гэж хэлсэн байна. Энэ ном маань дэлхийд даяар бестселлер болсон төдийгүй ялангуяа Америк нэгдсэн улсын шоронгуудад бестселлер болж ихээхэн хэмжээний хуваар зарагдсан гэдэг. Сүүлдээ энэ номыг харгалзагч болон бие биенээ урхитахаас сэргийлж шоронд дахин борлуулахыг хориглосон гэж сонсоод миний сонирхол өөрийн эрэхгүй хөдөлсөнийг нуух юм. Учираас би энэ номыг өөрийн дүгнэлтээр, өөрийн мэдрэмжээр, өөрийн үгээр та бүгдэд тайлбарлахаар шийдлээ. Ингээд ном руугаа орцгоё. Зохиолчийн маань үзэж байгаагаар дэлхий дээр ерөнхийдөө 9 төрлийн урхитагчид бий гэж үзжээ. Тэд бүгд өөрийн гэсэн өрмөц татах хүчний соронцтой. Нэгдүгээрт нь sirens буюу бэлгийн энергиэр дүүрэн үүнийгээ яаж ашиглахаа мэддэг. Нарциссистуудын love bombing үедээ хамгийн их ашигладаг дүрэг нь. Хоёрдугаарт нь Rex буюу залхсан амраг. Эсрэг хүснэ хязгааргүй шүтэн биширдэг. Тэдний тэр хүсэл нь бусдад маш амархан халдварлагддаг. Гуравдугаарт нь Ideal Lovers буюу төгс амраг. Тэд таны дутуу байгаа орон зайг нөхөж
таны мөрөөдлийн дүрийг амьлуулдаг. Дөрөвт нь dandies буюу ганган хэнцэр. Өөрийнхөө имижээр тоглодог, эрэгтэй эмэгтэй хосолсон, нууцлаг төрхтэй. 5 дугаарт нь naturals буюу гинэн цайлган. Хэтэрхий нээлттэй аяндаа байгаа төрхөөрөө хүний хамгаалтын ханыг нураадаг. 6-аад нь coquette буюу маягтай бүсгүй. Өөртөө бүрэн хангалуун. Нэг хангалуун нэг хүйтэн харьцаж хүнийг зовоодог нарциссистуудын хамгийн түгээмэл тактик. 7. Charmers буюу илвэн таалагч. Бусдад яаж таалагдахаа мэддэг нийгмийн харилцааны мастерууд. 8-д нь charismatic. Өөртөө юр бусын итгэлтэй. 9-д нь stars буюу од. Хүршгүй нууцлаг, холын мөрөдөл мэт санагддаг. Эдгээр 9 төрлийн архетип нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн аль алинд нь хамаатай. Роберт Грини хэлэхдээ та өөрийнхөө дотор байгаа тэрхүү орхитогч зан чанараас бүү ич. Харин ч түүнийг улам хөгжүүл. Хэрв та өөрийгөө баг зэрэг coquette халуун хүйтэн харцдаг гэдгийг мэдэрч байвал үүнээсээ айх хэрэггүй. Харин ч үүнийг урлаг болтол нь хөгжүүлж хүмүүсийн зүрх сэтгэлээр наадаж сур. Бид хагас дутуу шийдэмгий бос хүнд итгэдэггүй. Бид өөрийнхөө зан чанарыг бүрэн эзэмшсэн ичид зовлгүйгээр түүнийг ашиглаж байгаа хүнд л татагддаг гэж хэлсэн байна. Гэхдээ байснараа яагаад бид үүнийг сурах ёстой вэ? Та магадгүй ингэж бодож болно. Энд чинь нарциссист хүмүүсийн хийдэг зүйл биш гэж үү? Энд чинь муу зүйл биш гэж үү гэж асуух байх. Хариулт нь тийм ээ. Нарциссистууд үүнийг бусдыг устгах зорилгоор ашигладаг. Харин та үүнийг өөрийгөө хамгаалах болон өөрийнхөө үн цэнийг харуулах зорилгоор ашиглах хэрэгтэй. Хэрв та тоглоомын дүрмийг мэдэхгүй бол үргэлж тоглоомын золиос болох болно. Энэ цувралын дараагийн хэсэгт бид анти-седюсер буюу хүмүүсийг өөрөөсөө яаж түлхдэг тухай. Өөрөөр хэлбэл таны дотор байгаа нарциссист занг хэрхэн үндсээр нь тасалж хаях тухай ярилцах болно. Гэхдээ одоо таны дотор эдгээр 9 төрлийн аль нь байгааг олж мэдэх аялалдаа гарцгаая. Одоо бүгдээрээ эдгээрийг нэг төрлийг маш нарийн сэтгэл зүйн талаас нь задлан шинжилж тайлбарлах болно. Энэ нь бол таныг хохирогч биш, харин өөрийнхөө амьдралыг найруулагч болоход туслах зорилготой юм аа. Эхний урагтагч дүр бол Siren юм аа. Роберт Грин энэ архетипийг эрэгтэй хүний дотоод эмэгтэйлэг хүсэл болон бэлгийн дур хүслийг сэрээдэг эмэгтэй хүний дүрээр төлөөлүүлсэн байдаг. Түүхэн дэх хамгийн агуу сэрийн бол яах аргагүй Клеопатра. Гэхдээ нэг зүйлийг анхаараарай. Түүнийг үнэхээр үзэсгэлэнтэй байсан гэж хүмүүс боддог ч түүхэн сурвалжууд түүнийг дундаж царайтай байсан гэж тэмдэглэсэн бий. Тэгвэл тэр яаж Юли Цезар болон Марк Антоны нарыг өөрийн боол болгож чадсан юм бол? Тэр бол төсөөллийн мастер байсан гэдэг. Тэр Цезартай анх уулзахдаа өөрийгөө хэвсэнд ороож түүний өрөөнд бэлэг мэт хургуулсан байдаг. Энэ бол зүгээр нэг үзүүлбэр биш. Энэ бол Цезарын сонирхлыг дээд зэгт нь хүргэсэн тактик байсан гин. Клеопатра хизээж шууд байгаагаараа харагддаггүй байжээ. Тэр үргэлж маш үнэтэй сурчиг, гоёл чимэглэл, тэнгэрийн дагин мэт харагдах хувцлалтаараа хүний нүдийг бас сэтгэл зөөг нь ховсддаг байсан гин. Тэрээр Цезарыг нийл мөрнөөр аялуулж, түүнийг дайн тулаан, улс төрөөс нь бүр мөсөн салгаж, өөрийнхөө таашаалын ертөнцид живүүлж чадсан гэдэг. Мөн түүхэн тэмдэглэгдснээр Клеопатрагийн хамгийн хүчтэй зэвсэг нь түүний дуу хоолой байсан гэдэг. Плутархын бичснээр түүний дуу хоолой олон утаст хөгжим шиг уянгалдаг бөгөөд сонсож буй хүнийг шууд ховсддог байжээ. Сирен хүн хизээж чангаар эсвэл түрэмгий ярьдаггүй. Тэдний яриа маш зөөлөн, хэмнэлттэй бөгөөд сонсож буй хүнийг тайвшруулж хамгаалтын ханыг нь нураадаг гин. Энэ бол яг нарциссист хүмүүсийн лов бомбинг хийх үедээ ашигладаг тэрхүү зөөлөн чихэнд наалтцтай үгстэй адилхан механизм юм. Үүний дараа цаг хугацаагаар аялан орчин үед ирцгээе. Хэрв Клеопатра стратегийн мастер байсан юм бол Мерлин Монро бол цэвэр энергийн соронзон байв. Түүний тухай нэгэн сонирхолтой түүх бий. Ниагара киноны зураг авалтын үеэр нэгэн сурвалжлагч түүнээс Мерлин чи киноны хэсэг тоглож байхдаа сексийн тухай бодож байсан уу гэж асуухад Мерлин мэдээж үгүй. Би зөвхөн хүмүүст яаж харагдах тухайгаа л бодож байсан гэж хариулсан байдаг. Мерлин Монро яг үүндээ олон жилийн турш энгийн дүрээр харагдах гэж их хичээдэг байсан ч Холливуд болон дэлхийн ертөнцийн хүмүүс түүнийг зөвхөн шаргал үстэй, уруула улаанаар будсан тачаанга дүрээр нь л харахыг хүссэн учраас тэр энэ дүрээ өргөлжлүүлэхээс өөр сонголтгүй байсан гэдэг. Тийм ч учраас Мерлин Монро өөрийнхөө дүр төрхийг яаж хүмүүсийн төсөлд хүргэхээ маш сайн мэддэг
сирен байсан юм. Тэрээр дуу хоолойгоо баг зэрэг breathless буюу амьсгаатсан мэт яг л чихэнд нь шимэж буй мэт болгож сурсан байна. Тэр өөрийнхөө биеийн хөдөлгөөнийг маш нарийн удирдаж, эрэгтэй хүн бүрийн доторх тэр хамгаалах хүслийг нь сэрээж чаддаг байсан гин. Сиреныгийн хамгийн том хүч нь юу вэ? Тэд хүмүүст бодит байдлыг биш, зүүд мөрөөдлийг нь өгдөг. Нарциссист хүмүүс таныг анх өөртөө татахдаа яг л мөрөөдлийн ханхуу эсвэл гүнж шиг гарч ирдэгтэй адил юм. Мерлин Монро дэлгэцээр гарч ирэхэд эрчүүд түүнийг зүгээр нэг эмэгтэй гэж хараагүй гин. Тэд өөрийнхөө доторх хамгийн нууцлаг хүсэл мөрөөдлөө түүний дүрээр харж байсан юм. Сирен бол таны төсөөллийг амьд болгогч дэлгэц юм. Роберт Грини нэгэн сонирхолтой зүйлийг онцолсон байдаг. Мерлин Монро яагаад босоод үлсгэлэнтэй бүсгүүчүүдээс илүү соронзон мэт татах хүчтэй байсан бэ? Үүний нууц нь түүний үлсгэлэнтэй царайд биш, харин түүний шархалсан бага насанд оршиж байв. Тэрээр бага насаа асрамжийн газар айл дамжиж өнгөрүүлсэн гэдэг. Түүнд хинч хайр халамж өгөөгүй бөгөөд тэрээр хинт ч хэрэггүй гэдгээ мэдэрч өссөн юм. Энэхүү хайраар цангасан байдал нь түүний дотор асар том хоосон орон зайг үлдээжээ. Гэтэл тэр том болоод энэхүү сул талаа өөрийнхөө хамгийн том зэвсэг болгож хуургажээ. Тэр дэлгэц дээр гарахад эрчүүд түүнээс зөвхөн бэлгийн энерги биш, харин надад туслаач, намайг хайрлаач гэсэн гинэн хүүхэд шиг эмзэг байдлыг мэдэрдэг гин. Энэ бол нарциссист хүмүүсийн ч маш сайн ашигладаг тактик. Тэд анх уулзахдаа өөрийгөө хүнд хэцүү бага настай байсан, хүнд ч ойлгогдож байгаагүй гэж ярьж, таны доторх тэр аврагч болох хүслийг сэрээдэг байна. Мерлин Монрогийн энэхүү хамгаалуулах хүсэл төрүүлдэг чанар нь эрчүүдийн хамгаалалтын ханыг шууд нураадаг гин. Эр хүн түүнийг хараад би л энэ бүсгүйг аварч чадна, би л түүнд хайр өгч чадна гэж боддог байсан ч үнэн дээр тэд Мерлиний бүтээсэн тэрхүү Сиреныгийн орхинд орж байгаагаа мэддэггүй байна. Мерлин камер руу харахдаа зөвхөн нэг хүн рүү биш, харин сая эрчүүдийн төсөөлөл рүү харж чаддаг байсан. Тэрээр зураг авалтын үеэр би хүмүүст яаж харагдах вэ гэдэгтээ бүхэл анхаарлаа төвлөрүүлдэг байв. Тэр бол өөрийгөө объект болгож чадсан мастер юм. Тэрээр өөрийнхөө хоолоо биеийн хөдөлгөөн харцаа ашиглан үзэгч бүрд тэр зөвхөн над руу харж байна, тэр зөвхөн намайг хүсэж байна гэсэн хуурамч мэдрэмжийг төрүүлж чаддаг байжээ. Энэ бол Сиреныгийн жинхэнэ хүч. Тэр бол бодит хүн биш. Тэр бол таны хүсэл мөрөөдлийг тусгадаг тол юм. Мерлин бол гимзэмгүй атлаа аюултай. Сиреныгийн дүр байсан бөгөөд түүний бага насны гашуун түүхэн түүнд бусдын анхаарлыг яаж татах вэ гэдэг амьд үлдэх инстинктийг зааж өгсөн гэдэг. Түүнийг харахад тэр хизээч ажил хийдэггүй, гэр орны ажил дарагддаггүй мэт харагдана. Тэр зөвхөн таашаалын төлөө амьдардаг бөгөөд ямар ч үед бэлэн мэт сэтгэл хүмүүс төрүүлдэг байна. Гэхдээ секси Сиренаг энгийн биеийн үнэлэгчээс ялгадаг ганц зүйл бий. Энэ бол түүний гинэн цайлган төрөх болон эмзэг байдлын хослол юм. Эдгээр нь маш аюултай холимог гин. Энэ төрх нь эрэгтэй хүнд би бол хамгаалагч, би бол аав шиг түшигтэй хүн гэсэн хийсвэр мэдрэмжийг өгдөг. Гэтэл бодит байдал дээр секси Сирена тоглоомын дүрмийг бүрэн удирдах байдаг гин. Энэ нь яг л нарциссистуудын empathy trap буюу өрөвдүүлэх зангатай адилхан. Тэд өөрсдийгөө эмзэг хамгаалтгүй мэт харагдуулж, таны доторх туслах хүслийг ашиглан таныг өөрийнхөө боол болгож орхидог гинэ. Роберт Грини хэлэхдээ секси Сирена болохын тулд заавал Мерлин Монро шиг төрөх албагүй. Энэ бол ердөө л түүний бүтээл юм аа. Үүний гол нууц бол та сургуулийн охин шиг эмзэг гин төрхтэй байхад л болно. Нэг талаас сексийн энерги хашгирч байхад нөгөө талаас нь би юу ч мэдгүй, би ийм нөлөө үзүүлж байгаагаа ч ойлгохгүй байна гэсэн ичимхий гинэн байх ёстой гэсэн хоёр төрлийн мэдрэмж хослохыг хэлж байгаа юм байна. Чиний дуу хоолой, алхаа гişий чинь туршлагатай эмэгтэй болон гинэн хонгор гэсэн хоёр эсрэг тесрэг байдлыг нэг доор агуулгах ёстой гинэ. Сирена бол хамгийн эртний урагтагч гин. Түүний эх дур бол хайр дурлалын охин тэнгэр Афродита юм. Одиссейн туйлд Сирена нарыг хүмүүсийн арга яс овоолсон тал дээр суугаад ёр бусын дуу хоолойгоор далаачдыг ховсдож өхөл рүү нь хөдөлдөг тухай гардаг. Өнөөгийн аюулгүй тогтсон дүрмтэй ертөнцид эрчүүдийн адал явдал хайх, эрсдэл гаргах инстинкт нь боогдмол байна. Тиймээс Сиренагийн өгч буй тэрхүү баг зэргийн аюултай хадлаа хязгааргүй таашаал гэсэн амлалт нь эрчүүдийн сэтгэл зүйд хамгийн хүчтэй нөлөө үзүүлдэг гин. Афродита Парист үзэсгэлэнт Еленаг амлаж түүнийг яаж ховцсныг санаарай.
Тэр зүгээр нэг амлалт өгөөгүй. Тэр Парис руу хэтэрхий ойртож түүний хүслийг нь шатааж чадсан гэдэг. Ерөнхийдөө Сиренаг гинэн төрөх болон секси энерги хоёрын хослолыг сэтгэл зүйн хос болгон ашиглаж эрчүүдийн аврагч болох гэсэн эгон дээр нь тоглодог дүр гэж ойлгож болох нэ. Яг үүндээ Сиреначууд хэтэрхий төгс царайтай хүмүүс бол биш байх нэ. Хэрвээ эмэгтэй хүн эсвэл эрэгтэй хүн хэтэрхий төгс баримл шиг царайтай бол энэ нь эрчүүд болон эмэгтэйчүүдэд хүйтэн хуршгүй мэдрэмж төрүүлж зай барихад хүргэдэг. Харин Клеопатра Мэрилин хоёр бол төгс биш байжээ. Клеопатраг урт хамартаа эрүүн баг зэрэг түнтгэр байсан гэх их сурвалж бий. Мэрилинийг бол өөрийнхөө төгс бус байдлыг нүүр будалт үс тасалтаараа засаж Мэрилиний гих дүр төрхийг 100% өөрөө бүтээсэн гин. Харин Сиренечод яаж хүмүүсийг даттдгүй гэвэл бүрэн дуран өөрийнхөө имижийг бүрдүүлсэн нэгдмэл төрхөөрөө хүмүүсийг илүү их татдаг гин. Сирена хүн өөрийнхөө алхаа гიშгэ үнэртэн хувцлалт бүртээ нарийн анхаарал хандуулж энэ нь бусад эмэгтэйчүүдэд бусдад энэ эмэгтэй бол ердийн нэг хүн биш. Энэ бол амьд домог гэсэн сэтгэл төрүүлэхийг хичээдэг байна. Тэд өөрсдийгөө нэг бүхэл урлагийн бүтээл мэтэр танилцуулдаг гин. Сирена болохын тулд та бусад эмэгтэйчүүдээс ялгарах ёстой. Та бол ердийн нэгэн биш. Домогт гардаг шагнал байх ёстой гин. Клеопатра өөрийн амьдралыг драм жүжиг мэт болгож чадаж, Жозефина залхуутай мэт боловч ялтам уян налархаа байдлыг ашиглаж, Мэрилин Монро хүүхэжиг гинэн зангаа зэвсэг болгосон гин. Таны гадаад төрөх хэд эмэгтэйлэг байх ёстой. Ихэнх эмэгтэйчүүд ийм дүр төрхийг гаргах өөртөө итгэлтэй байдалд дутдаг учраас Сирена үргэлж ховор байдаг гин. Сирена хизээж хүний араас хөөдөггүй. Тэр өөрийгөө биелсэн зүйд мэт харагдуулж, эрчүүдийг өөрийнхөө араас галзуу мэт хөөлөгдөг. Эрэгтэй хүн таны хөөх тусам би өөрийнхөө шийдвэрээр хөдөлж байна гэж андуурдаг. Энэ бол Сиренагийн хийж буй хамгийн том манипуляц гин. Доктор Романигийн хэлдгээр нарциссистууд таныг өөрийнхөө араас гүйлгэж эхлэх тэр мөчид та хяналтаа алдаж байгаагаа анзаардаггүйтэй яг адилхан механизм энд ажиллаж байна. Сиреначуудад 3 хүч бий. Дуу хоолой. Тэр хизээч яарч чанга ирдэггүй. Түүний хоолой яг л чихэнд шивнэж буй мэд эсвэл дөнгөж сэрсэн мэд маш удаан тайван сэтгэл татан байх ёстой гин. Гадаад байдал нь таны хувцас гоёл чимэглэл нэгдмэл цогц байж хүнийг ховсдох ёстой. Наполеоны дүү Паулина Бонапарт бурхан мэт харагдахын тулд грек маягийн хувцсыг яаж ашигладаг байсныг санаарай. Тэр хүмүүсийг гайхшруулж өөрийнхөө өмнө сөхрүүлдэг гин. 3 дугаарт хөдөлгөөн. Сирена хизээч яаруу санд руу хөдөлдөггүй. Тэр яг л урсаж байгаа мэт ямар ч хүчин чармаалт гаргахгүйгээр хөдөлдөг. Сиренагийн бэлэгдэл бол ус. Ус шиг уян хатан баригдшгүй хадлаа уусгаж чаддаг. Тэр танд хязгааргүй таашаалыг амладагч. Түүнийг дагсан эрчүүд өнгөрсөн ба ирээдүгөө мартаж эцэст нь тэрхүү таашаалын талаад живж бүхтэйг. Парис Хелений төлөө дайн дэгдэж Цезар эзэнт гүрний эрсдэлд оруулж Марк Антоны амиа алдсан гин. Сирене бол таныг сөөрүүлж чадах хадлаа. Таны салж чадахгүй тэрхүү хортой атлаа амттай урих юм. Гэвч Сирене байх нь хязгааргүй ирэх мэдл мэт боловч энэ нь маш өндөр үнээр ирдэг. Түүхэндх хамгийн агуу Сирена Клеопатраг Ромчууд Египтийн биеэ үнэлэгч гэж үзэн яддаг байв. Энэхүү үзэн ядалт эцсдээ түүнийг сүрэлд хөтлсөн юм. Хэдийгээр эрчүүд Сиренагийн нэр хүндийг уучилдаг боловч бусад эмэгтэйчүүдийн атаархал бол хамгийн том аюул. Ромчуудын Клеопатраг үзэн ядах болсон шалтгаан нь Ромын хатуу чанд хатагтай нарын хорсол байлаа. Сирена нар өөрсдийгөө эрчүүдийн хүсэл тачаалын золиос гинэн хохирогч мэт харагдуулж энэ атаархлыг зөөлрүүлэхийг оролддогч бодит байдал дээр үнээс цогтох аргагүй. Сиренагийн татдаг тэрхүү асар их анхаарал эцдээ өөрийг нь амьсгалах аргагүй болгодог гин. Заримдаа тэд зүгээр л амархыг хүсэж хүмүүс түүнийг секс объект биш хүн гэж хараасай гэж гуйхуй ирдэг гин. Мэрилин Монрогийн амиа хорлсон шалтгааны нэг нь энэ байв. Түүний залуу нас гоо үзэсгэлэн баг багаар бүдгэрч эхлэхэд тэрхүү Сирен дүрийг хадгалж үлдэх нь там шиг хүнд болж ирнэ гинэ. Хэрвээ Сирена зөвхөн махан биедээ найдаж байвал цаг хугацаа түүний хамгийн харгас тайсан болж хуурна. Гэхдээ энэнд гарц бий. Жинхэнэ ухаалаг Сирене бол өөрийн оюун ухааныг хөгжүүлдэг. Францын 15 дахь Луи хааны амраг Мадам де Помпадур
бол үүний төгс жишээ юм. Тэрээр бие махбодын үзэсгэлэн нь мартагдах үед оюун санаагаараа хэрхэн сэтгэл татах чадварт шилжиж чадсан юм. Клеопатраач бас адил асар өндөр боловсралтай нэгэн байсан бөгөөд хэрэв тэр амьд байсан бол настай болсон ч хамгийн хүчрхэг удирдагч хэвээрээ байх байлаа. Сирена хүн гоо өсгөлнгээ эд гялалзаж байх үедээ л сэтгэл зүйн тоглоом болон оюуны чадамжтай анхаарал хандуулах, ирээдүйн эрх мэдлийг баталгаажуулах ёстой гинэ. Энэ бол Сирена бахын харанхуй тал. Нарциссистуудын адил тэд оргилд гараад маш хурдтай ундаг. Гэхдээ ялгаа нь юу вэ? Нарциссист хүн бусдыг устгадаг бол Сирены хүн бол өөрөө өөрийнхөө дүрийн золиос болох аюултай байдаг гин. Тоглоом дуусахад танд юу үлдэх вэ? Бахан бий юу? Эсвэл мөнхийн оюун ухаан уу? Сонголт таних. Дараагийн дүр болох залхсан амраг буюу Рик. Ерөнхийдөө Дон Жуан нь эмэгтэй хүний хамгийн гүн нууц хүсэл уран зөгнөл дээр тоглогддог мастер дүр юм аа. Зохиолч маань үүнийг сэрүүнээр орхитогч буюу Ardent Rake, чөтгөрлөг удирдагч буюу Demonic Rake гэж хоёр хуваасан байна. Эмэгтэй хүн хизээж хангалттай хайрлагдаж, үнэлэгдэж байна гэж мэдрэгддэггүй гин. Ихэнх хэрчүүд дэндүү завгүй, анхааралгүй байдаг. Харин залхсан амраг буюу Rake нь эмэгтэй хүний энэхүү хоосон харан цаг нөхөгч юм. Тэр эмэгтэй хүнийг хүсэмжлэх үедээ дэлхийн хязгаарлал явахд ч бэлэн байдаг гин. Тэр үнэнч бас яс зүгөө байж болох ч яг тэр хязгааргүй хүсэл нь түүнийг хамгийн сэтгэл татам болгодог гин. Ришелье гүнтэн бол сэрүүнээр орхитогчийн төгс жишээ. Тэр маш зоригтой ич хүргүү нэгэн байв. Тэрээр Мадемуазель де Валваг орхитохын тулд гуйлагчин шиг хувцлаж, тунээл ухаж, бүр шивгчин болон хуурж байлаа. Энэ төрлийн ирчүүд бэлгийн дур хүслийнхэн боол байдаг. Эмэгтэй хүн түүнийг хэрцгий удирдагч гэж ч мэддэгч түүний тэрхүү өөрийгөө хянаж чадахгүй байгаа гал халуун хүслийг хараад уярдаг гин. Тэр надад хитрхи хайртай учраас өөрийгөө хянаж чадахгүй байна гэх төөрөгдөл нь эмэгтэй хүний хамгаалтын ханыг нураадаг байна. Хэрэв ирчүүд харааны амьтан бол эмэгтэйчүүд өгний амьтан гин. Габриэла ди Анунцио бол царай муутай халзан ир байснараа бусад ирчүүдээс эмэгтэйчүүдэд түүнд алдчихъя гэсэн айдас хүчийг нь багасгаж өгдөг дүр төрхтэй байсан гин. Гэтэл яг үнэндээ түүний дуу хоолой сүм хийдийн хонх шиг сонсогддог байв гин. Тэрээр эмэгтэй хүн бүрд зориулж цорын ганц мэт санагдах шүлэг бичиж үнэндээ бүгдд нь ижил шүлэг илгээдэг байсан мөртлөө тэднийг магтаалаар бөмбөгддөг байсан байна. Тэр юу хэлж байгаа нь чухал биш. Харин түүний дуу хоолойны хинэл эмэгтэй хүнийг согтоодог байсан юм. Тэрээр дараа нь энэ чадвараа ашиглан бүхэл бүтэн хот армийнхныг хостож чадсан улс төрийн орхитогч болжээ. Залхсан амраг яаж амжилтанд хүрдэг вэ? Нэгдүгээр зогсолтгүй дайралтын. Тэр хизээч эргэлздэггүй. Түүний хүсэл маш хүчтэй учраас эмэгтэй хүн түүнийг буруутай гэж бодох ч чөлөөгүй байдаг гин. Хоёрдугаар үгээрээ хоосно. Тэр үгийг мэдээлэл дамжуулах гэж биш, харин таашаал өгөх гэж ашигладаг. 3. Сул талбай хүч чадал. Тэр эмэгтэй хүний өмнө өөрийгөө сул дорой хүсэлтэд хөтлөгдсөн боол мэт харагдуулж эмэгтэй хүний өөрийгөө үнэлэх үнэлэмж дээр тоглодог гин. Дон Жуан бол эмэгтэй хүний доторх бүх эмэгтэйлэг байдлыг хүсдэг. Түүний халуун энерги эмэгтэй хүнийг илүү үзэсгэлэнтэй, илүү хэрэгцээтэй мэт мэдрэмж төрүүлдэг учраас тэд өөрсдийн мэдлэгөө түүний золиос болдог гин. Энэ нь яг л ирчүүд нүдэрээ эмэгтэйчүүд чихээрээ дуралдгийг сануулж буй мэт. Нарциссистууд яг ийм сэрүүн харагддагч тэдний дотор хайр биш, зөвхөн ангуучлах хүсэл байдаг гэдгийг доктор Романы маань сайн тайлбарласныг санаж байна уу? Нийгэмд эмэгтэй хүнээс үргэлж номхон дүлгэн үнэнч байхыг шаарддаг шаардлага байдаг. Гэвч эмэгтэй хүний дотор ч гэсэн хориотой, аюултай, таашаалаар дүүрэн амьдралыг хүсэх даалт хүсэл бий. Залхсан амраг буюу Рейк болон энэ хүслийг биелүүлэгч юм. Тэр үнэнч бас хуур мунч байж болох ч тэр яг тухайн агшин зөвхөн чиний төлөө дэлхийн хязгаарлал ууж явахд бэлэн мэт сэтгэл төрүүлдэг. Энэ бол эмэгтэй хүний хамгийн том уран зөгнөл юм. Өөрийгөө бүрэн зориулдаг. Зөвхөн түүний төлөө амьдардаг эр хүнтэй уулзрах. Рек гэдэг үг нь Рек Хэл буюу хамын галыг утгагч гэсэн утгатай юм. Энэ дүр нь үргэлж эрсдэл харанхуй тал, магадгүй баг зэргийн хорон чанарыг агуулж байдаг. Тэр эмэгтэй хүнд ер бусын ховорхон адал явдалд оролцож буй мэдрэмж өгдөг байна.
Тэрээр хэдэн мянган эмэгтэйг уригдсан байх тусмаа илүү сонирхолтой болдог. Учир нь тийм олон эмэгтэй түүнд бууж өгсөн юм чинь түүнд нэг л юр бусын чанар байгаа байх гэсэн бодол эмэгтэй хүний өрсөлдөх инстинктийг сэрээдэг гинэ. Рэг хүний гол нууц бол өөрийгөө бүрэн чөлөөлж тухайн агшинд уусгах чадвар юм. Тэрээр эмэгтэй хүний өмнө өөрийгөө хянаж чадахгүй байгаа боол мэт харагдуулдаг гинэ. Энэхүү сул дорой байдал нь эмэгтэй хүн таашаал өгдөг байна. Алдарт Пабло Пикассо олон эмэгтэйг уригдсан ч тэдний нэг нь бүрэн тэр зөвхөн намайг л үнэн сэтгэлээсээ хайрладаг байсан гэж итгэдэг гин. Энэ бол Серенагийн гадаад төрх ирчүүдийг хосддог шиг Регийн гал халуун хүсэл эмэгтэй хүнийг цогтоож буй хэлбэр юм. Регийн хувьд эсэргүүцэл бол саад биш. Харин түүний хүслийг бадраагч давс юм. Тэрээр саадыг давах тусмаа илүү бүтээлж, илүү гал халуун болдог. Японы Генжин туйлсын Нио хунтааж хайртай бүсгүйгээ олохын тулд ойн гүн рүү явж тэрхүү зоригтой үйлдэл нь эмэгтэй хүнийг бүрэн болгож авдаг. Регийн хамгийн аюултай зэвсэг бол эмэгтэй хүний би түүнийг засч чадна гэх хүсэл дээр тоглох явдал юм. Тэрээр өөрийнхөө засагдшгүй байдлаа би бол хохирогч надад тусламж хэрэгтэй байна гэж тайлбарлавал эмэгтэйчүүд түүнийг аврахын тулд уралдаж эхэлнэ гэдгийг мэдэх явдал юм. Энэ бол яг л нарциссистуудын pity play буюу өрөвдүүлэх тактик юм. Тэд өөрсдөө хайраар дутсан засагдахыг хүсэж буй мэтээр харуулах боловч үнэндээ тэд зөвхөн өөрийнхөө таашаалын төлөө амьдарч байдаг. Рек бол гал. Түүний хүсэл түүнийг өөрийг нь ч урхитаж буй эмэгтэйг нь ч шатаадаг. Тэр эцэстээ тамд очиж болохч түүнийг тойрон буй тэрхүү галын дүл нь эмэгтэйчүүдэд хязгааргүй сэтгэл татам харагцсаар байх болно. Регийн хамгийн том дайсан бол эмэгтэйчүүд биш гин харин босод ирчүүд юм. Элвис Пресли шиг Рэг ирчүүд бусдын эхнэр найз зүгийг сонирхдог учраас үргэлж зодуулж хөөгдөх аюулд ордог. Мөн нийгмийн ёс зүйчид түүнийг үргэлж довтлно. Гэхдээ жинхэнэ Рэг энэ бүхнийг нэр төрийн хэрэг гэж хүлээж авдаг гин. Тэр хизээж уучлал гуйх ёсгүй. Хэрв тэр уучлал гуйвал түүний аюултай байдал нь алга болж уригдах хүчин замхарна. Тэрээр дайралтыг нэр төртөгөөр тэсэж гараад үргэлжлүүлэн уригдсаар байх ёстой гинэ. Энэ нь яг л эмэгтэйчүүд яагаад муу залуу татагддаг вэ гэдгийн хариултыг хэлэх шиг. Тэд эмэгтэй хүний чихэн дээр нь цэцэг ургуулan өөрийгөө эмзэг нэгэн болгож харуулж тоглолт хийж чаддаг дөрүүдийн нэг юм аа. Рэг дөрүүдийн амьдрал үргэлж адал явдалтай эхэлдэгч төгсгөл нь ихэвчлэн маш өндөр үнэтэй байдаг гин. Жишээ нь Ришеле гүнтэн 3 удаа Бастилийн шоронд хоригджээ. Түүний амьдрал тэр чигтээ шорон ба ордны хооронд өнгөрсөн гинэ. Тэрээр хааны гэр бүлийн бүсгүйчүүдийг урагцсан. Мөн дуэлд орсон, тэр дуэл нь хориотой байсан ч гэсэн улс төрийн хувилдаанд оролцсон зэрэг шалтгаанаар нийт 3 удаа Бастилийн шоронд хоригджээ. Гэхдээ тэр маш азтай 92 нас хүртлээр амьдарч 84 наснда 3 дахь удаага гэрэлсэн. Тэр үедээ ч гэсэн нууц амаргуудтай байсан гэдэг. Тэрээр Францын маршал болж маш өндөр нэр хүндтэйгээр нас барсан ч түүний амьдралын турш хахацуулсан гэр бүл шархлуулсан зүрхнүүдийг хоолж башгүй байлаа. Габриэла ди Аннунциогийн амьд домгийн уналт. Тэрээр зөвхөн эмэгтэйчүүдийг биш бүхэл бүтэн улс үндэстнийг урагцсан гэдэг. Тэрээр Фиуме хотыг өөрийнхөө хувийн улс болгож 16 сар засагласан. Тэнд тэрээр яг л Ромын эзэн хаан шиг амьдарч өдөр бүр үг хэлж хүмүүсийг ховсддог байв. Гэвч Италийн засгийн газар түүнийг аюултай гэж үзэн Фиуме хотыг бөмбөгдөж түүнийг хүчээр буулгаж авчээ. Тэрээр амьдралынхаа сүүлийн жилүүдийг Италийн нэгэн хашид маш ганцаардмал алтан торонд орсон мэт өнгөрүүлсэн. Тэрээр хөгшөрч өөрийнх нь хамгийн тав зэвсэг болох сэтгэл татан байдал нь алга болоход маш их сэтгэл готролд орж 1938 онд тархинд нь цус харуулж нас барсан гэдэг. 3 дугаарт Лорд Байрон тулалдаанд үргэцсэн яруу найрагч. Түүнийг англи галзуу муу ёрын түүнтэй нөхөрлөх нь аюултай гэж тодорхойлогддог байв. Өөрийнхөө төрсөн эгчтэй холбогдсон гих мэт маш том туйлаануудыг улмаас тэрээр Англиас хөөгдөж Европыг хэрэн тэнүүцэлжээ. Тэрээр хаа явсан газраа эмэгтэйчүүдийг орхитож өрөнд орж дуйлаан тарж байлаа. Эцэст нь тэрээр Грекийн тусгаар тогтнолын төлөөх танд сайн дураар оролцохоор явсан гэдэг. Гэвч тулдааны талбарт биш харин намаг халууны улмаас ердөө 36 наснда нас баржээ.
Тэрээр залуугаараа домог хിവэрээ өгсөн нь магадгүй түүний дөр дүрхийг мөнхөлсөн байх. Дөрөвдүгээрт Пабло Пикассо эмэгтэйчүүдийг идэгч. Пикассогийн хувьд эмэгтэйчүүд бол түүний уран бүтээлийн тэжээл байжээ. Тэрээр олон эмэгтэйтэй амаргийн холбоотой байсан ч тэднийг сэтгэлзэн хувьд бүрэн устгадаг байв. Түүний орхиж явсан эмэгтэйчүүдээс хоёр нь амиа хорлож, хоёр нь сэтгцийн өвчтөй болсон гэдэг. Тэрээр 91 наснда нас барахдаа асар их баялаг, нэр алдар дунд байсан ч түүнийг нас барсны дараа түүний эхнэр Жаклин амиа хорлсон юм. Тэрээр Рейк байхын хамгийн харгас хувилбарыг харуулсан. Тэр бусдын энергийг сорж өөрөө гэрэлтдэг байв. Эдгээр Рейк ирчүүдийн түүхээс харахад тэдний амьдрал маш тод, хурц гал шиг асдагч. Тэр гал нь эргэн тойрныхоо хүмүүсийг, ялангуяа эмэгтэйчүүдийг түлж, сүрүүлж байдаг гин. Дараагийн архетип бол Ideal амраг. Энэ төрөл бол бусдын биелээгүй мөрөөдөл, гээгцэн хүсэл дээр тоглодог сэтгэл зүйн зураач юм. Ихэнх хүмүүс залуудаа агуу ирээдүй, төгс хайрыг мөрөөддөгч, цаг хугацааны ирэхээр бодит байдалтай эвлэрч, уйтгартай амьдрал тасдаг. Ideal амраг бол тэрхүү нурсан мөрөөдлийг нь амьлуулж, тэдэнд яг юу дутагдж байгааг нь адал явдал, оюун санааны нэгдэл, эсвэл халуун хайр гэх мэтийг тол мэт болгон харуулдаг хүн юм. Энэ бүлгийн гол дүр бол түүхэнд хамгийн алдартай орхитогч Жакомо Казанова юм. Түүний арга барилыг 3 өөр эмэгтэйн түүхээр товч тайлбарлая. Нэгдүгээр, хотын даргын эхнэр ба адал явдлын хүсэл Кёлын хотод Казанова нэгэн үзэсгэлэнтэй бүсгүйтэй танилцжээ. Түүний нөхөр нь дажгүй зантайч, дэндүү уйтгартай нэгэн байв. Тэр яг юу хүсэж байсан бэ? Тэрээр нэгэн хэвийн амьдралаас салгаж, аюултай бөгөөд сэтгэл тоглом, адал явдлыг нууцхан мөрөөдөж байлаа. Харин Казанова тэр бүсгийн унтлагын өрөөний хажуугийн сүм бүхэл өдөржин харахнууд донд хоолгүй нуугдаж хүлээсэн гин. Энэхүү золиос нь бүсгүүд яг л баатарлаг, романтик зохиолын дүр мэт санагдаж, тэрхүү нууц уулзалт амьдралынх нь хамгийн амттай гин нүгэл болон хуурчээ. Хоёрдугаар, Мисс Паулын ба оюун санааны нэгдэл. Лондонд ганцаардсан сэтгэлээр унсан Португал язгууртан бүсгүй Паулын Казановагийн байшинд өрөө түрээслэв. Тэрээр секс биш, харин өөрийг нь хүндлэх, хамтдаа уран зохиол, гүн ухаан ярилцах язгууртан найз залуу хүсэж байлаа. Харин Казанова хэдэн 7 хоногийн турш маш соёлтой өгөөмөр найзын дүрд тоглож, түүнтэй шатар тоглон оюунлаг яриа өрнүүлсэн гэдэг. Эцэст нь Казанова мориноос унсан мэт жүжиглэхэд бүсгүй түүнд санаа зовж, өөрийн мэдлгүй түүнийг хайрлаж эхэлсэн юм. Казанова түүнийг яг л хатан хаа мэт хүндэлж байсан нь Паулины хувьд ideal байв. 3-дугаарт Игнасиа ба гим нүглийн амт. Испанийн нэгэн жижиг хотод Казанова сүсэг бишрэлтэй гинэн охин Игнасиатай танилцжээ. Игнасиа түүний амьдрал дэндүү цэвэрхэн, дэндүү амар амгалан байсан тул тэрээр өөрийгөө амьд гэдгийг мэдрэхийн тулд зовлон шаналл гим нүгэл дарахлыг амсахын далтхан хүсэлтэй байв. Харин Казанова охиныг бүжиг бухын тулаан дагуулж авахаас гадна өөр нэгэн гүндний ахуйтай сэйтгнэж түүнийг маш их атаархуулсан гэдэг. Игнасиа шагналын номлол ба Казановаг их хүсэл хоёрын дунд тарчилж эхэлсэн бөгөөд энэхүү тарчил нь түүнд жинхэнэ хайр мэт санагдсан байна. Казанова бол түүхэнд хамгийн амжилттай орхитогч юм. Түүний нууц нь маш энгийн. Тэр эмэгтэй хүн бүрийг маш анхааралтай судалж, тэдний амьдралд яг юу дутагдж байгааг олж мэдээд тэрхүү хоосон орон зайг нь нөхөж өгдөг байв. Тэрээр хүний харц, дууны өнгө, хөдөлгөөнөөс тэдний юунд сэтгэл дундуур байгааг уншиж чаддаг гин. Тэрээр өөрийнхөө зан чанарыг тухайн хүний ideal болгож өөрчилдөг. Хэрв тэр хүнд оюунлаг хүн хэрэгтэй бол тэр оюунлаг болно. Хэрв галзуу адал явдал хэрэгтэй бол тэр баатар болно. Өнөөгийн ертөнцид хүмүүс дэндүү хуваа хичээсэн, төвчээргүй болсон тул бусдын хүслийг ийм гүн гүнзгий анхаарч баян бүрд мэд байж чаддаг хүнд хинж бууж өгөхөд бэлэн байдаг гинэ. Казановагийн түүх бол орхитолт гэдэг нь зөвхөн секс биш, харин бусдын дотоод сэтгэлийн өлсгөлөнг мэдэрч түүнийг нь хооллох урлаг гэдгийг харуулж байна. Мадам де Помпадуар хааны зүрхийг эзэмсэн урлагийн бүтээл. Жана Пасны 9 настай байхад нэгэн үзмэрч чи хизээ нэгэн цагт хааны нууц амраг болно гэж зөвнжээ. Тэр дунд давхаргаас гаралтай байсан тул энэ нь бүтшгүй мөрөөдөл мэт байсан ч Жанна үүнд чин сэтгэлээсээ итгэж өөрийгөө яг л хатан хаан болох гэж байгаа мэт боловсруулж эхэлсэн гин. Дуулах, хөгжимдөх, түүх,
уран зохиол, бүжиг гээд бүх зүйлд суралцав. Хаан Людовик 15-ийн өмнөх амрагууд зөвхөн бахан биеийн таашаал өгөөд удалгүй хаягддаг байв. Харин Помпадур өөр байлаа. Тэрээр хамелеон шиг хувирдаг байна. Хааныг зочлох бүрд тэрээр үргэлж өөр хувцлалт, өөр үнэртэн, өөр өрөөний засал чимгэлээр угтдаг байсан гин. Хаан түүний өрөөнд орохдоо энэ удаад намайг ямар гайхамшиг хүлээж байгаа бол гэх хүлээлтэнд ордог байжээ. Мөн тэрээр уйдгарыг ангаагч байсан гин. Хаан маш амархан уйддаг байв. Помпадур үүнийг мэдэрч түүнд зориулж хувийн театр байгуулж, өөрөө гол дүртэн тоглож, цэцэрлэгт хүрээлэнгийн завар гаргах гэх мэт бүтээлч ажлуудад хааныг татан оролцуулжээ. Дээд Айдэл руу хөтлөх. Хаан өөрийгөө өмнөх хаан Людовик 14-тэй харьцуулж үргэлж дотоод улмыг мэдэрдэг хүн байсан гин. Помпадур түүнийг зөвхөн анчин биш, харин урлаг философиг ивэнд итгэгч агуу хаан гэж итгүүлж, түүний доторх хамгийн сайн хувилбарыг нь гаргаж ирсэн гин. Үүний үр дүнд Людовик 15-ийн хэв маяг гих урлагийн бүхэл бүтэн 90 үе бий болжээ. Айдэл амргийн нууц дэлгүүрүүд нэгт дотоод хоосон орон зайг нөхөх. Бидний хүн нэг бүрийн дотор би ийм хүн болмоор байна. Эсвэл миний амьдрал ийм зүйл дутагдаад байна гэсэн биелээгүй айдэл байдаг. Хэрв хин нэгэн тэрхүү чанарыг бидэнд мэдрүүлбэл бид тэдэнд шууд дуралдаг гин. Жишээ нь хит их тохь тухтай амьдралтай хүн аюул эрсдлийг хүсдэг. Харин өөртөө итгэлгүй хүн өөрийг нь агуу гэж харах хүнийг хайж байдаг гин. Хоёрт нь ажиглах чадвар. Айдэл амраг болохын тулд хүний үгийг биш, харин дууны өнгө, харц, ичиж буй агшин зэргийг ажиглах хэрэгтэй. Хаан Людовик 15 залуу охидын араас гүйдэг байсан үндэ өөрийнхөө урам хогарсан сэтгэлийг нөхөх гэсэн оролдлого байсныг Помпадур ажиглаж чадсан гин. 3. Түүхэн жишээнүүд. Найт буюу Хүлэг баатрын дүр. Эмэгтэй хүний төлөө бүх зүйлээ зориулж, хүнд хэцүү сорилтыг давхад бэлэн ирэх хүн. Жишээ нь Осакагийн Нисан бүсгүүдээ зориулж ойд байгаа гөрөөсийг гэр дотор нь авчирч өгсөн түүх. Рудольф Валентино. Эмэгтэйчүүд маш их анхаарал халамж, цаг хугацаа зарцуулж, харилцааг гоо зүйн таашаал болгож чаддаг байсан нь 1920-од оны айдэл байв. Мадонна ба биеэ үнэлэгч. Эрчүүдийн хувьд секс болон ариун нандин чанарыг нэгэн зэрэг агуулсан эмэгтэй хамгийн том айдэл байдаг гин. 4-р улс төрийн айдэл. John F. Kennedy, Америкийн ард түмэнд Камелот, Артур хааны домогт ордон гих мэт баатарлаг, залуу, халуун, ирээдүйдээ дүр төрхийг бэлгэлсэн. Тэрээр хүмүүсийг гээгцэн анхдагч сэтгэлгээ буюу pioneer spirit болон шинэ хязгаарын хүслийг сэрээсэн учраас ард түмэн түүнд ухаангүй дурлсан гэдэг. Тэрээр чиний бүх биеийн соггыг арилгаж, чиний доторх ариун нандин чанарыг гаргаж ирнэ. Чамайг бурхан шиг мөнхжүүлдэг байна. Энэхүү уран зөгнөлийг бүтээснийхээ төлөө тэрээр асар их эрх мэдэлд хүрдэг гин. Айдэл амрагуудын хамгийн том дайсан аюул нь бодит байдал гинэ. Хэрв чи өөрийнхөө төгс биш талууд болох өвчин, арчаагүй байдал, мөнгөний шунал гэх мэтийг хит ойроос харуулж чухал тэрхүү шидэт хөөс тун удахгүй хагарна. Тийм болохоор заримдаа зай барах нь хамгийн сайн арга. Харилцаа дэндүү бодтой болохоос өмнө холдож эсвэл түр зай авснаар айдэл дүр төрхөө хадгалж үлдэж чаддаг гин шүү. Тэднийг харахад яг л хүнд яаж дурсагдах вэ? Яаж бусдын зүрхэнд орлуулшгүй нэгэн болох вэ гэдгийг сануулах мэт. Яг л Помпадурын уйдгарыг ангаагч чадвар болон Кеннедигийн домог бүтээх тактикууд шиг. 4 дахь архетип бол Дэнди юм. Дэнди бол тодорхойгүй байдал, нууцлаг төрхөөрөө хүмүүсийн даалт хүслийг сэрэж, олноор нь урхиддаг мастер юм. Үүнийг 2 өөр өнцгөөс тайлбарлая. Эмэгтэйлэг Дэнди Рудольф Валентино. Тэрээр 1920-од оны Холливуудын хамгийн том секс бэлэг тэмдэг байв. Түүний нууц нь эрэгтэй хүнд байнгүй эмэгтэйлэг зөөлөн чанарыг аюултай, иршүүд төрхтэй хослуулсанд оршиж байгаа юм аа. Валентино Нью-Йоркийн бүжгийн тархинд мөнгөөр бүжгэлдэг байхдаа эмэгтэйчүүдийг юу баярлуулдгийг сурчээ. Тэрээр бусдаас илүү цэвэрхэн гоёмсог хувцлаж тухайн үед эмэгтэйлэг гэгддэг байсан бугуун цаг зөөдөг байв. Түүний урагдах арга барил нь өсгөөчүүдийг яг л эмэгтэй хүн шиг анхааралтай сонсож, деталь бүрт анхаарал хандуулдаг байсан ч шийдвэрлэх агшинд маш хүчтэй иршүүд товтлогоо хийдэг гин. Түүний шейх киноны дүр нь өсгөөчүүдийг хүчээр булан авч буй иршүүд атлаа. Нүдэ бодсон, торгон нүмерхтэй, язгууртан мэт зөөлөн төрхтэй байсан нь
сая эмэгтэйчүүдийг ухаан алд болоход хүргэсэн гин. Эрэгтэй хүн эмэгтэйлэг зэвсгийг ашиглахдаа, жишээ нь гадаад төрхөнд анхаарах, нарийн мэдрэмжтэй байх гэх зэргийг ашиглахдаа өөрийн иршүүд чанарыг гээхгүй бол маш хүчтэй нөлөө үзүүлдэг гин. Хоёрдугаарт иршүүд дэндүү буюу Ло Андреас Саломи. Ло Саломи бол түүхэн дэх хамгийн ухаалаг бие даасан эмэгтэйчүүдийн нэг байв. Тэрээр Фридрих Ницше, Райнер Мария Рилке, Зигмунд Фройд зэрэг агуу сэтгэгчдийг өөртөө ухаангуй дурлуулж чадсан гин. Тэрээр үдсгэлэнтэй цэнхэрнүүдтэйж зан чанарын хувьд маш бие даасан, шийдэмгий, яг л эрэгтэй хүн шиг аналитик сэтгэлгээтэй байв. Философч Ницше түүнтэй гэрлэхийг гуйсан ч Луу татгалцсан. Тэрээр ямар ч эрд харайлагдахыг хүсээгүй бөгөөд Ницшегийн хамгийн гүн гүнзгий бодлоодыг нь тойл мэт ойлгож, түүнээс илүү эрхчлөөтэй сэтгэж байсан нь гүн ухаантнуудыг галзууруулах төгсөн юм. Түүний урхитах арга барил нь эрэгтэй хүний зэвсгийг үл хамаарах байдал, сэтгэлийн хөдөлгөөнөө барих, ажилдаа төвлөрөх зэргийг ашигладаг байв. Түүний энэхүү эрэгтэйлэг энерги нь ирчүүдэд хориотой бөгөөд маш сэтгэл хөдлөмж мэдрэмж төрүүлдэг гин. Тэр хизээч өөрийгөө бүрэн өгдөггүй. Үргэлж өөрийнхөө байдаг нь ирчүүдийг түүний араас насан туршдаа гүөхэд хүргэдэг гин. Гол санаа нь эмэгтэй хүн хитрхи номхон байхын оронд өөрийн бие даасан хүчрхэг ирчүүд талыг харуулах нь ирчүүдийн анхаарлыг хамгийн ихээр татж тэднийг зэвсэггүй болгодог гин. Дэнди архетипийн нууц түлхүүрүүд бол тодорхойгүй байдал. Чи бол эрэгтэй эсвэл эмэгтэй хүн. Гэхдээ чиний сэтгэл зүй болон төрөх байдал энэ хоёрын туйл донд хөвж байх ёстой. Энэ нь хүмүүсийг төөрөгдүүлж сонирхлыг нь байнга төрүүлдэг гин. Нарциссизмд нөлөөлөх нь эмэгтэй хүн дэнди эрэгтэйгээс өөрийнхөө эмэгтэйлэг чанарыг олж хардаг болон эрэгтэй хүн дэнди эмэгтэйгээс өөрийнхөө бие даасан байдлыг олж хардаг гин. Энэ нь тэдний өөрийгөө хайрлах төрлөх занг нь өдөөдөг. Тэднийг төлөөлөх бэлэг тэмдэг бол орхид юм. Энэ цэцэг нь хэлбэр дүрс өнгөөрөө маш юр бусын яг л эрэгтэй, эмэгтэй бэлэг эрэгтнийг хоёулангийн санагдуулан байдаг гин. Тэр ямар ч ангилал багтдаггүй. Зөвхөн харагдах байдлаараа л хүмүүсийг бишрүүлдэг. Дэнди бол нийгмийн тогтсон дүрм журам эрэгтэй эмэгтэй хүний байх ёстой хэм маягаас татгалзаж өөрийн гэсэн өвөрмөц ертөнцийг бүтээсэн хүн юм. Бид бүгд дотроо чөлөөтэй байхыг хүсдэг учраас ийм хүмүүс соронзон мэт татагддаг гинэ. Тэдний гол тактикуд бол нэгдүгээр тодорхойгүй байдал. Эрэгтэйлэг атлаа зөөлөн эмэгтэйлэг, эсвэл эмэгтэйлэг атлаа бие даасан иршүүд чанарыг хослуулдаг. Энэхүү нууцлаг байдал нь хүмүүсийг ховсддог. 2. Гадаад төрхдөх жижиг деталь. Заавал хашгирсан чамин хувцас биш. Харин бусдаас ялгарах жижигхэн онцлогийг стилдээ оруулж болдог. Жишээ нь содон өнгийн хантааз, өвөрмөц таяг гэх мэт. 3 дугаарт ичхүүргүй зориг. Бусад таалагдах гэж хизээж бүү хичээ гэдэг бол тэдний дүрм. Бусдыг үл тоомсорлох тусам тэд чиний анхаарлыг татгаж араас чинь гүйх болно. 4. Амьдрах урлаг нь ажил биш. Таашаалын төлөө амьдрдаг мэт харагдана. Амьдралын деталь бүрийг хооллолт, яриа гэх мэтийг гоо зүүн таашаал болгож чаддаг хүн хизээж уйтгартай байдаггүй. Дэнди төрлийн түүхэн товч жишээнүүд гэвэл Рудольф Валентино эмэгтэйчүүдийн сэтгэл зүйг толдон маш нарийн мэдрэмжтэй ханддаг байсан нь түүнийг айдэл болгосон. Лу Саломи хинч баригдахгүй эрхчлөөтэй эрэгтэй хүн шиг аналитик сэтгэлгээтэй байсан нь Ницше шиг суутнуудыг галзууруулж байв. Оскар Вайлд үзэгчтэй хүлээлгэж тайзан дээр тамхи татаж гарч ирэх зэрэг эрэмгийн үйлдэлээрээ нийгмийг байлдан дагуулдаг байсан гин. Хүн бүр ижилхэн байх гэж хичээдэг ертөнцид бусдаас өөр байж түүндээ 100% итгэлтэй байх нь урхиталтын хамгийн агуу хүч юм. Дэндигийн байхын хамгийн том эрсдлүүд нь ижил хүйснүүдийн үзэн ядалт байдаг гин. Эмэгтэйчүүд Валентинод ухаангуй дурлаж байхад ирчүүд түүнийг эр хүн биш гэж үзэн яддаг байв. Лу Саломед ч эмэгтэйчүүд дургуй байсан гин. Чиний энэ содон байдал өөрийн чинь хүйсийн хүмүүст атаархал, эвгүй сэтгэл төрүүлж мэднэ. 2 дугаарт өөрийгөө батлах гэж бүү оролд. Хүмүүс чамайг иршүүд биш, эсвэл хачин гэж хэлэхэд Валентино шиг боксор хичээллэж хүчээр өөрийгөө батлах гэж оролдох нь чиний үн цэнийг улам унгаж арчаагүй харагдуулдаг гинэ. Харин Энди Уорхол шиг би ийм л байна. Та нарын анхаарал дутамгүй байна гэсэн шиг үл тоомсорлож шинэ дүр төрх рүү шилжих нь илүү ухаалаг. 3 дугаарт эрэмгийн зан хязгаартай.
Бусдыг яжилж дооглох нь сонирхолтой боловч чамд хохирол учруулж чадах эрх мэдэлтэй хүмүүсийг жишээ нь дарга, ивент тэтгэгч гэх мэтийг гомдохоос зайлсхий. Боб Рамел хунтаажийг бүдүүн гэж яжилсноос болоод бүх ивэлээ алдаж ядуу дуусныг санаарай. Ажлын орчинд дэнди төрхөө баг зэрэг зөөлрүүлж хүмүүсийг цочоох биш, харин хөгжөөх маягаар сонирхолтой байх нь хамгийн аюулгүй тактик юм. Дараагийн орхитогч архетипийн нэр нь бол natural буюу байгалийн орхитогч хүмүүс юм. Хүмүүс бид хүүхэд насыг алтан диваажин гэж үздэг тул хүүхэд шиг гинэн, цайлхан, нээлттэй занд амархан автдаг байна. Байгалийн орхитогч гэж хэм бэ? Бидний амьдрал уйдгар гуниг, тооцоо, судалгаа, хиймэл дүрээр дүүрэн байдаг. Харин байгалийн төрхтэй хүн хүүхэд насны гинэн цайлхан, эмзэг тоглоомж байдлыг насанд хүрсэн хойноож хадгалж чадсанараа бусдыг өөртөө татдаг гин. Тэдний дэргэд хүмүүс хамгаалалтаа болгож, тайвширч, тэднийг хамгаалж хайрлахыг хүсдэг гинэ. Байгалийн орхитогчийн төрлийн 4 үндсэн хэм маяг нь: нэгдүгээрт гинэн цайлхан, the innocent. Шинж чанар нь ертөнцийг мэдэхгүй, эмзэг сул дорой мэт харагдах. Орхитох арга байдал нь сул талаа ашиглаж, бусдын өрөвдөх хайрлах сэтгэлийг төрүүлдэг гин. Хоёрдугаарт нь сахилгагүй. Юунаас ч айдаггүй, дүрм журм тогтоодгүй, цовоо сэргэлэн. Тэдний ирж хууж бусдад халдаж, хүмүүсийг хамтдаа хэрэг тарихад урайлдаг гин. Гуравдугаарт нь гайхамшиг. Төрөлхийн гоц авьяастай бүхнийг хялбархан хийдэг. Хийж байгаа зүйл нь ямар ч хүчин чармаалтгүй, төрөлхийн мэд харагдах нь бишрэл төрүүлдэг гин. Дөрөвдүгээрт нь нээлттэй амраг. Сэтгэлийн хаалтгүй, бусдад нээлттэй, уян хатан. Бусдын эсэргүүцэлдээ тулгарсан ч уурлахгүй, уян хатан хандсаар байгаад хүмүүсийг буулгаж авдаг. Нэгэн гин шүү. Ийм хүмүүсийн бодит жишээнүүд гэвэл Чарли Чаплин. Тэрээр насанд хүрсэн бийд хүүхдийн гинэн сэтгэлтэй хүний дүрийг бүтээсэн. Хүмүүс түүнийг өрөвдөж хайрлаж, түүнтэй хамт инээж уйлдаг байв. Энэ нь түүнийг дэлхийн хамгийн алдартай од болгосон гин. Кора Пёрл. Тэрээр өөрийгөө эрхлүүлэх ёстой хүүхэд шиг аашилдаг байв. Ямар ч эрхтэйг өөртөө татах гэж хичээдэггүй. Харин тэд түүнийг намхотгох гэж хамаг хөрөнгөө бардаг байжээ. Josephine Baker. Тэрээр Парисын тайзнаа зэрлэг мэт бүжиглдэг байсан ч түүний нүүрний хувирал, тоглоомч занан тэрхүү тачаангүй байдлыг нь гинэн цайлан болгож харагдуулдаг гин. Тэр өөрийнхөө бүтээсэн уран зөгнөлийн ертөнцид амьдардаг байсан нь хүмүүсийг маш их татдаг байжээ. Генжи. Японы эртний зохиолын баатар Генжи хизээж бусдын эсэргүүцэлд хамгаалалт хийдэггүй. Тэр маш нээлттэй, ялдан байдаг тул бүсгүүчүүд түүнд татгалзаж чаддаггүй байв. Тэдний гол тактик ба анхаарах зүйлс нь юу вэ гэвэл сул талаа ашигладаг байна. Өөрийгөө хэд их хүчтэй, ухаантай харуулах нь хүмүүсийг айлгадаг. Харин баг зэрэг тусламж хэрэгтэй мэт эмзэг байх нь хүмүүсийн хамгаалалтыг буулгадаг. Тэднийг чамд илүү гэдгээ мэдрэх боломж олгоно. Өрн дүрэн байдал. Хэрв чи хүүхэд шиг аашилж байгаа бол хагас дутуу биш, бүрэн бүтэн өөртөө итгэлтэй хийгээрэй. Эргэл зайн орхитолтыг үгүй хэдэг гин. Гэвч ийм төрлийн орхитогч хүмүүсийн гол том аюул нь гэвэл хитрхи хүүхэд шиг байх нь явандаа хүмүүсийн дургуг хүргэж ядаргаатай санагдаж магадгүй гинэ. Хамгийн шилдэг нь насанд хүрсэн хүний ухааныг хүүхдийн гинэн цантай хослуулах юм. Мөн нас ахих тусам хүүхэд шиг ажиллах нь утгагүй харагдах тул зөвхөн нээлттэй сэтгэлээ хадгалахад анхаараарай гэсэн байна. Эдгээр орхитогчдын тэмдэг бол хураг юм. Маш зөөлөн, хөөрхөн бөгөөд сул дорой байдал нь түүний хамгийн том татах хүч юм. Дараагийн сэдвэсэр бол кокот юм. Кокот хүмүүс хизээж өрөн дүүрэн сэтгэл ханамжийг өгдөггүй бөгөөд халуун хүйтэн аашийг хослуулж бусдыг өөрийнхөө араас гүйлгдэг гинэ. Кокот гэж хэм бэ? Тэд бол бусдын хүсэл тачаалыг өдөөж дараа нь түүнийг хязгаарлаж чаддаг мастер юм. Тэд хүнд найдвар төрүүлж дараа нь түүнийг үгүйсгэж зовлонд таашаал өгдөг гин. Тэдний хамгийн том зэвсэг бол нарциссизм буюу өөрийгөө хайрлах үзэл. Тэд хинт ч хэрэгцээгүй мэт харагддаг нь бусдад маш сонирхолтой санагддаг гин. Түүхэн жишээнүүд Наполеон болон Жозефина. Наполеон дэлхийн талыг эзэлсэн агуу удирдагч байсан ч Жозефинагийн өмнө боол шиг байв. Жозефина түүнийг өөртөө татаж, дараа нь холдож, загталтаа хүйтэн хүндий ханддаг гин. Наполеон түүнийг эзэмдэх гэж хичээх тусам Жозефинагийн эрхчлөөт байдал түүнийг улам галзууруулж байлаа. Наполеон өгөхдөө
Хамгийн сүүлчийн үгээ Жозефина гэж хэлсэн гэдэг. Энди Warhol бол хүйтэн кокетийн сонгодог жишээ юм. Тэр маш чимээгүй, нууцлаг, хэнийг ч өөртөө ойртуулдаггүй байв. Түүний энэ хүйтэн байдал нь хүмүүсийг түүний анхаарлыг татахын тулд хооронд нь өрсөлд өгүүлж түүнийг шүтээн болгосон. Тэр юу ч хэлдэггүй байсан нь түүнийг улам ухаалаг, сонирхолтой харагдуулдаг байжээ. Кокетийн үндсэн тактикууд: 1. Найл зуур. Өөр гурвдагч этгээдэд анхаарал хандуулж байгаа хүндээ атаархал төрүүлнэ. Энэ нь чиний үн цэнийг өсгөж, бусдыг чамд таалагдахын тулд өрсөлдөхөд хүргэдэг гинэ. 2. Сэтгэл хөдлөлийн савлуур. Нэг өдөр маш халуун дулаан хандаж, маргааш нь хүйтэн хүндий үл тоомсорлсон байх. Энэ тодорхойгүй байдал нь хүнийг чаманга байнга бодоход хүргэдэг гинэ. 3. Нарциссизм ба өөртөө итгэлтэй байдал. Чамд хэн нэгэн хэрэгтэй биш, харин чи өөрөө өөртөө хангалттай гэдгийг харуул. Бусдаас хамааралгүй хүн хамгийн тачаангуй харагддаг. 4. Салгаж холдох. Хэд их анхаарал халамж нь хүнийг залхаадаг. Тиймээс тохиромжтой үед холдож, өөрийнхөө орон зайг үсэг, чи байхгүй үед хүмүүс чамайг илүү их өгүүлнэ гэсэн дөрвөн тактикийг хэрэгэлдэг байх нь. Зохиолч маань бас улс төрийн кокет байдаг гэж дурдсан байна. Наполеон, Мао Зэдун, Тито зэрэг удирдагчид арт түмэнтэйгээ кокет тоглоом тоглодог байсан гин. Тэд маш хүчтэй илтгэл тавьж хүмүүсийг хөөрөгчхөөд дараа нь хэд хоногор алга болчдөг байв. Энэ нь арт түмний дунд тэднийг шүтэх, хүлээх сэтгэл зүйг үүсгдэг байсан гин. Гэвч кокет тоглоом нь маш аюултай. Хэрв чи хүний сэтгэл зүгээр хэтэрхий их тогловол хайр нь үзэн ядуулт болж хувирдаг. Энди Warhol-ийн түүнийг нэгэн чүтэн бишрэгч нь буудаж амьд нь хүрэх төгсөн жишээ бий. Хэтэрхий удаан хүйтэн байх нь хүнийг залхааж чамаас явхад хүргэдэг гин. Тиймээс цаг үеэ олж халуун болж байх хэрэгтэй. Хүнд хүссэн зүйлийг нь шууд битгий өг. Хүлээлт үүсгэж өөрийнхөө үн цэнийг хадгал. Кокет хүмүүсийн тэмдэг бол сүүдэр гин. Чи сүүдрээ хөөвөл тэр зүхтэн. Харин чи нуруугаа харуулаад алхвал тэр чамайг дагна. Дараагийн архетип буюу charmer, бишрүүлэгч төрлийн урхитагчийн тухай юм а. Charmer бол бэлгийн харилцааг урдаа тавилгүйгээр бусдад тусламжтай, тааламжтай уур амьсгал, тав тухайг мэдрүүлэх замаар өөрийн эрхшээлд оруулдаг мастер, манипулятор юм. Бишрүүлэгчийн үндсэн зарчим нь тэдний арга барил маш энгийн. Тэд анхаарлыг өөрөөсөө холдуулж, урхитаж буй хүндээ, өөрөөр хэлбэл байндаа бүрэн төвлөрүүлдэг. Тэд таныг ойлгож, өвдөлтийг чинь мэдэрч, ааш занд чинь цогцдог. Тэдний дэргэд та өөрийгөө илүү үнцэнтэй, чухал хүн гэж мэдэрнэ. Charmer хизээж маргадгүй, гомдлдоггүй, шалчхандгүй. Тэд бусдын бардам зам болон өөрийгөө үнэлэх үнэлэмж дээр нь тоглодог гин. Charmer-ийн үндсэн нууц нь толны эффект юм. Хүмүүс байглаасаа нарциссист буюу өөртөөгөө ижил төстэй хүн татагддаг гин. Charmer үүнийг ашиглан хүнийхээ үнэт зүйл сонирхол ааш занг нь тол мэт тусгаж харуулдаг. Таны дэргэд байхдаа тэр хүн өөрийгөө дэлхийн хамгийн ухаалаг, хамгийн чухал хүн мэтээр мэдэрч эхэлнэ. Энэ нь маш хүчтэй донтолтыг үүсгэнэ. Бишрүүлэгчийн ажиллагааны 5 үе шат. 1-р анхаарлын төвөөс өөрийгөө арчих. Ихэнх хүмүүс өөрийнхөө тухай ярьж өөрийгөө батлах гэж оролддог. Charmer үүний эсрэгээр ажиллана. Тэрээр арын игнэнд орж бай болсон хүнээ тайзны голд гаргана. Асуулт асууж, тэдний амжилтыг биширч, сул талыг нь хүртэл өөрмөц онцлог мэтээр харуулж чаддаг юм. 2-дугаар саа доторыг арилгах. Charmer хизээж шууд маргаанд ордоггүй. Тэрээр бууж өгөх замаар ялах, тактикийг баримталдаг. Хэрв хэн нэгэн төрөнгийн хандвал Charmer ухарч тэдэнд жижиг ялалтыг нь өгдөг. Энэ нь өрсөлдөгчийн хамгаалалтыг буулгаж тэднийг эсэргүүцэх чадваргүй болгодог юм. 3-дугаар сэтгэл хөдлөлийн донтолт үүсгэх. Бэлгийн харилцаа нь ихэвчлэн төгшүүр, эрсдэл дагуулдаг болон бишрүүлэгчийн бэлгийн харилцааны хамгийн таламжтай талуудыг анхаарал, магтаал, халамжийг авч үлдээд бэлгийн харилцааг өөрийг нь хойш тавьдаг гин. Энэ нь нөгөө хүнд ямар ч аюулгүй мэдрэмж төрүүлэх боловч сэтгэл зүйн хувьд салж чадахгүй донтуулдаг байна. 4-р тайван байдлын сүр хүч. Хямрал хэцүү үед Charmer хамгийн тайван байдаг. Энэ нь бусдад маш их сэтгэл найдвар төрүүлнэ. Тэр хүн сандрахгүй байгаа юм чинь бүх зүйл зүгээр байгаа юм байна гэх мэдрэмжийг өгч хүмүүсийг өөрийн эрэхгүй араасаа дагуулдаг гин. 5-дугаар
бодит тус хүргэх. Зөвхөн яриагаар биш, үйлдэлээрээ бишрүүлдэг. Тэрээр бусдын амьдралыг хөнгөвчлөх жижиг зүйлсийг хийж, хэрэгтэй хүнтэй нь холбож, хэлсэн амандаа заавал хүрдэг. Хүн бүрэл өөрөөрөө бахархах болон бусдаар хүлээн зөвшөөрөх гэсэн өсвөлөнтэй явдаг гин. Чармар үүнийг маш сайн мэддэг. Тэдний анхаарал таны дээр гэрэлтүүлэгч шиг тусдаг гин. Тэд таны яриаг маш анхааралтай, өдрөө чинь харж байгаа сонсно. Тэдний дэргэд байхдаа би үнэхээр чухал хүн юм байна гэх мэдрэмжийг авдаг. Энэ мэдрэмж нь тархинд допамин ялгаруулж та тэр хүнийг дахин харахыг хүсдэг гин. Ерөнхийдөө чармар хүмүүсийн хамгийн гол зэвсэг бол бусдын эгог тэжээх юм. Түүхэн дэх чармар хүмүүсийн жишээ нь гэвэл Израилийн Виктория хатныг улс төрийн асуудлаар залхахын оронд түүнийг үлгэрийн дагн мэтээр өргөмжилж эмэгтэйлэх талыг нь магтдаг байв. Тэрээр хатан хааныг өөрийгөө дэлхийн хамгийн ухаалаг эмэгтэй гэж итгүүлж чадсан тул хатан хаан түүнд юугч зөвшөөрөхөд бэлэн болжээ. Памела Хариман тэрээр дэлхийн хамгийн баян хүчрхэг ирчүүдийг өөртөө дурлуулж чаддаг байсан. Түүний нууц нь ердөөл нөгөө хүнээ маш анхааралтай сонсож тэдний дуртай хоол, цэцэг, орчинг нь бүрдүүлж өгөхөд оршдог гин. Тэр ирчүүдийг өөртөө тонтуулж тэднийг өөрөөсөө хамааралтай болгодог байжээ. Жоу Энлай Хятадын коммунист удирдагч Жоу Энлай дайснуудаач бишрүүлж чаддаг нэгэн байв. Тэрээр өөрийн дайсан Чан Кайшиг олзлогдоход нь түүнийг алахын оронд хүндэтгэл үзүүлж сулалсан гин. Энэ нь Чан Кайшиг зөөлрүүлж коммунистуудтай хамтрахад хүргэсэн юм. Жоу үргэлж даруй сулд ороод үрд тоглож эцэст нь өөрийн хүссэн үр дүнд хүрдэг гин. Агуу Екатерина Оросын хаан ширээг авахдаа ямар ч зэвсэг хэрэглээгүй. Тэрээр орос хэлийг төгс сурч, сүм хийдэд залбирч, ард түмнийхээ үнэт зүйлийг өөрийн мэд хүлээн авсан. Түүний төвчээртэй даруй байдал нь ард түмэн болон армийнхныг түүний төлөө босгоход хүргэсэн гэдэг. Чармар хүмүүсийн хамгийн аюултай зүйл бол үл итгэгчид. Түүнийг гулгамтгай, хуурамч гэж хардаг хүмүүс байдаг гин. Үүнээс сэргийлэхийн тулд аль болох олон хүнийг өөртөө татаж, олонхын дэмжлэгийн хүчээ зузаатгах хэрэгтэй. Мөн хитрхи уян хатан байх нь заримдаа сул дорой харагдуулдаг гин. Тиймээс хизээ хатуу байр суурь барихаа мэдэх хэрэгтэй. Хэд их бусдад зохицох гэж хичээх нь өөрийн гэсэн өнгө төрхийг алдагдуулж мэднэ. Чармар байхын тулд би гэдэг үгээ мартаж чи гэдэг үгдээр төвлөрөх хэрэгтэй гинэ. Бусдын дотоод сэтгэлдэх хоосон зайг олж мэдээд түүнийг нь магтаал анхаарал ойлголцлоор дүүргэн гинэ. Чармар хүмүүс танд ямар нэгэн зүйл зарах гэж оролдохгүй. Таныг уруу татах гэж яарахгүй. Зүгээр л таныг сонсно. Тэр бол таны тусгал. Таны үнэт зүйлийг тэр хуваалцаж, таны хүслийг тэр ойлгоно. Та өөрийгөө түүний дэргэд хамгийн аюулгүй гэж бодно. Дэлхийн хамгийн шилдэг наркотик бол өөрийгөө үнэлэх үнэлэмж. Чармар бол үүнийг танд өгдөг цорын ганц нийлүүлэгч юм. Эцэст нь та түүнээс биш, харин түүний дэргэд авдаг тэрхүү өөртөө итгэх итгэлээс хамааралтай болно гин. Энэ бол урагтлалтын хамгийн дээд хэлбэр. Charm гэдэг үг нь латин хэлний Carmen буюу шившлэг, дуун гэсэн үгнээс гаралтай гин. Өөрөөр хэлбэл charmer бол таныг үгээрээ тарандаж буй хүн юм. Хэрвээ та хэн нэгнийг бишрүүлэхийг хүсэж байвал өөрийнх нь тухай ярихаа 70% багасгаж, нөгөө хүнийхэн тухай ярихаа 70% нэмэгдүүл гэсэн байна. Charmer байх нь өөрийгөө үзүүлэх биш, харин бусдыг өөрөөр нь бахархуулах урлаг гинэ. Эдгээр урагтагч хүмүүсийн тэмдэг бол толь. Чиний дотоод сэтгэл бусдыг ойлгох толь байх ёстой. Тэд чамаас өөрийнхөө үнэт зүйлийг, сонирхлыг олж харах үедээ чамд бүрэн гүйцэд автах болно. Харизматик бол урагтлалтын хамгийн дээд буюу олон түмнийг хамарсан масс seduction хэлбэр гин. Хэрэв өмнөх бишрүүлэгч Charmer нэг хүнд төвлөрдөг байсан бол харизматик дүр төрх нь бүхэл бүтэн үндэстэн олон мянган хүнийг өөртөө дурлуулж араасаа дагуулдаг гин. Роберт Грини зохиолч маань тодорхойлж хэлснээр бол харизм бол бурханлаг, нууцлаг бөгөөд дотоод эрч хүчээ гадагш цацруулах урлаг гинэ. Харизм гэдэг үг нь бурхны хишиг гэсэн грек үгнээс гаралтай гин. Энэ нь бусдад байхгүй тэрхүү юр бусын чанар, өөртөө итгэх итгэл, эрч хүч зориг, танаас гадагш гэрэлтэн цацрахыг хэлдэг байна. Харизматик урагтлалтын 6 гол шин чанар. Нэгдүгээрт нь зориг. Хүмүүс хаашаа явахаа мэдэж байгаа хүнийг зөв совингороо дагдаг. Таны төлөвлөгөө алсын хараа маш тодорхой байх ёстой. Хэцүү цаг үед хүмүүс эргэлзэж байхад
та ганцаараа би хаашаа явахаа мэдэж байна гэсэн итгэл үнэмшлийг цацруулбал та тэдний аврагч, удирдагч болно. Жишээ нь Рузвельт шиг. Хоёрт нь нууцлаг байдал ба зөрчил. Харизм нь ойлгомжгүй байдлаас төрдөг. Хэрв та дэндүү итгэлтэй, ойлгомжтой бол харизм өхнө. Өөртөө эсрэг тэсрэг чанаруудыг агуул. Жишээ нь шаргуу мөртлөө тайван, хатуу чанга мөртлөө нинжин сэтгэлтэй, эгэл жирийн мөртлөө язгууртан шиг байх. Энэхүү зөрчил нь хүмүүсийг таны тухай ярихад хүргэж, таныг гүнзгий хүн гэж бодогдуулдаг гин. Гуравт нь гигантер шиг байдал. Ихэнх хүмүүс амьд үлдэхийн тулд үзэл бодлоосоо няцдаг бол харизматик хүн хизээж боолт хийдэггүй. Та өөрийн үнэт зүйл үзэл баримтлалынхаа төлөө юугч золиослоход бэлэн гэдгийг харуул. Энгийн амьдр. Гэхдээ агуух сэтг. Жишээ нь Ганди, Ленин. Уран илтгэх чадвар. Уг бол сэтгэл хөдлөлийг хөдөлгөх хамгийн хурдан зэвсэг юм. Хүмүүсийн зүрхэнд хүрэх уриалаа озон химнэлтэй давталт Библийн мэт хүчтэй зөвөрлөлийг ашигла. Хэд хурдан биш, харин маш ихтэй, удаан гипноцдох гэх мэт ярих нь үр дүнтэй байдаг гин. Үүний дараа театрчилсан байдал. Харизматик хүн бол өөрийнхөө амьдралын тайзан дээрх жүжигчин юм. Та хэрхэн зогсох, хэрхэн харах, зэрэгээ бүрэн хяна. Хамгийн их орилсон нь биш, хамгийн тайван өөртөө итгэлтэй зогсож байгаа нь анхаарлыг татдаг гин. Олны өмнө гарахдаа зан үйлийн шинжтэй уур амьсгал бүрдүүл хамгийн сүүлд чөлөөтэй байдал. Ихэнх хүмүүс нийгмийн хэм хэмжээнд баригдаж өөрийнхөө хүслийг нодог. Чартерийн хувьд тэд өөрийнхөө дотоод биеийг чөлөөлсөн байдаг. Өглөөс айхгүй байх, бэлгийн эрч хүчээ нуухгүй байх, гинтийн шийдвэр гаргах зэрэг нь таныг бусдаас илүү хүчрэхэг харагдуулдаг гин. Харизм орхиталт нь зүгээр нэг гоё төрөх биш гин. Энэ бол дотоод чанар, өөртөө итгэх итгэл, зориг, эрч хүч, таны дотроос гадагш гэрэлтгийг хэлнэ. Энэ гэрэл таны харц, хөдөлгөөн бүрийг юр бусын болгож, бусдад таныг гигантэн эсвэл од мэт харагдуулдаг байна. Харизмтай хүний дөрвөн нууц зэвсэг. Нэгт нь галан итгэл үнэмшил. Харизматик хүн өөрийнхөө худалд хүртэл чин сэтгэлээсээ итгэдэг гин. Энэ нь тэднийг бусдаас илүү үнэмшилтэй болгодог. Олон нийтийн дургуйслын төв зэг болж тэдний эргэлзээг арилгах агуу зорилгыг танилцуулдаг. Эмзэг байдал. Хэд хүчтэй, фанатик хүн айдас төрүүлдэг. Харин харизматик хүн өөрийнхөө хайр халамж хүссэн эмзэг талаа харуулснаар бусдыг өөртөө татаж чаддаг байна. Мерлин Монро камерын өмнө би зөвхөн олон нийтийнх. Та нар бол миний цорын ганц гэр бүл гих мэдрэмжийг өгч чаддаг байсан. Гуравт эрсдэл ба баатарлаг чанар. Харизматик хүн аюултай нөхцөлд амьдардаг. Хямрал бол тэдний хувьд өөрийгөө харуулах тайз гин. Тэд бусдын сайн сайхны төлөө эрсдэл үүрч байгаагаа харуулдаг. Наполеон тулааны талбарт их бууны дэргэд зогсож, Ленин өхлийн занал хийл донд гудамжаар чөлөөтэй алхдаг байсан гин. Дөрөвдүгээр соронзон харц. Харилцааны хамгийн хүчтэй зэвсэг бол нүд. Тэдний харц бусдын сэтгэл зүйг хөдөлгөж, үг хэлэлгүйгээр хүч чадлыг мэдрүүлэх ёстой. Муссолини нүднийхээ цагааныг гаргаж хүмүүсийг айлгадаг байсан бол Рузвельт хүүхэн хараага дураараа томруулж гипноцдох мэт хардаг байсан гин. Дуухан дэх харизматик орхиталтыг ашигласан хүмүүсийн жишээ Жанна де Арк. Тэрээр алсын хараагаа маш нарийн детальтай тайлбарладаг байсан байна. Нарийн деталь нь хамгийн утгагүй зүйлэгч бодит мэд харуулдаг. Распутин. Тэрээр гигантэн баж төрийн зөрчлийг нэгэн зэрэг агуулж байв. Өөрийнхөө хар бараан талыг нуудаггүй бодит байдал нь хүмүүсийг соронзон мэд татдаг байжээ. Элвис Пресли. Тэрээр дотоод сэтгэлийн зөрчил, дарагдсан хүсэл тачаалаа тайзан дээр чөлөөлж чаддаг байсан нэгэн. Энэхүү галзуу эрч хүч нь олон түмнийг ховсддог. Ленин. Хямралын үед хүмүүс зугаацсан гэл биш, харин аюулгүй байдлыг хүсдэг. Ленин машингийн тодорхой мессежийг маш их итгэлтэйгээр хэлж байсан. Түүнийг аврагч болгожээ. Гэвч харизматик орхиталтанд бас аюул байдаг бахан. Учир нь хүмүүс нэгэн хэвийн гал халуун байдлаас амархан залхдаг байна. Тэд хитрхи ариун байсан нь бусдад дарамт болж, эцэст нь өөрийг нь гилотин руу илгээсэн байна. Харизмаг хянаж сур. Хэрэгтэй үедээ гэрэлт, бусад үед энгийн практик дүрлөө шилжих хэрэгтэй. Бусад орхиталтын адил харизма орхиталт бол төрөлхийн яваас биш, харин суралцаж болдог урлаг гин. Өөртөө итгэх итгэл, зорилгоо тодорхойлж, түүнийгээ харцаараа болон үйлдэлээрээ цацруулж сурах хэрэгтэй гэсэн байна. Жанна де Арк
1425 оны 13 настай тариачин охин Бурхны дууг сонсож эхлэв. Тэрээр цэргийн сургууль, эр хүний хүч байхгүй ч ер бусын итгэл үнэмшлэрээ бүхэл бүтэн армиг удирдан Францыг аварсан. Түүний харизма нь маш нарын детальд байсан. Тэрээр яаж шархдах, хаана найзалт байгуулгаа маш тодорхой хэлдэг нь түүнийг Бурхны илч гэж хүмүүст үнэмшүүлсэн юм. Жинхэнэ харизма гэдэг нь өөрийнхөө доторх догтлол, итгэл үнэмшлийг гадагш маш хүчтэй засруулж, бусдыг ямар ч логикгүйгээр өөрийгөө дагахад хүргэдэг чадвар гинэ. Хамгийн сүүлийн орхитогч буюу од маань ямар төрлийн хүмүүсийг хэлдэг вэ? Бидний өдөр тутмын амьдрал уйтгартай заримдаа хэцүү байдаг. Тиймээс бид бүгд дотроо зүүд мөрөөдөл, уран зөгнөлийн ертөнц рүү зогтохыг хүсдэг гин. Од төрлийн орхитогч нь яг энэ хүсэл дээр тоглодог. Тэд өөрсдийгөө жирийн хүн биш, харин зүүд мөрөөдлийн дүр мэт харуулж чаддаг гин. 1922 онд Берлинд нэгэн киноны шалгаруулалт болоход олон зуун охид анхаарал татах гэж орилж хашгирч байв. Гэвч Марлен Дитрих тэдний дунд маш тайван нохоо хөтлөөд зогсож байсан найруулагчийн нүдэнд шууд туссан гэдэг. Тэрээр өөрийгөө объект болгохдоо гаргууд сайн байсан гин. Марлен өөрийнхөө царай биеийг яг л өөр хүн харж байгаа мэт хөндлөнгөөс судалдаг гин. Тэр толны өмнө зогсоод нүүрэн дээр нь гэрэл яаж тусвал хамгийн үзэсгэлэнтэй харагдахыг олон цагаар сургуулилж бэлддэг байсан гин. Хоосон дэлгэц байх. Тэрээр камерын өмнө ямар ч сэтгэл хөдлөлгүй хоосон харц гаргадаг гин. Энэ нь үзэгчдэд түүнийг өөрийнхөө хүснээрээ аюултай эмэгтэй эсвэл дараахан охин гэх мэт төсөөлөх боломжийг олгодог. Тэр өөрөө юу ч хийхгүй байсан ч үзэгчид түүний тухай асар их зүйлийг төсөөлөн боддог гин. Кеннеди ерөнхийлөгч болохдоо Холливуудын одод яаж анхаарал татдаг тухай маш их судалсан гин. Тэрээр улс төрж гэхээсээ илүү домгийн баатар шиг ажилласан. Түүний өрсөлдөгч Никсон зурагтаар тоо баримт ярьж байхад Кеннеди ард түмний зураг сэтгэлийг хөдөлгөх, эрхчлөө, шин үе, сансар хогторгой гэх мэт агуу сэдвүүдийг ярьсан гин. Никсон өрсөлдөгч рүүгээ харж ярьж байсан бол Кеннеди шууд камер руу буюу айл бүрийн зочны өрөөнд суугаа үзэгчдийн нүд рүү харж ярьсан. Энэ нь түүний хүн бүртэй холбогдож буй мэт сэтгэл төрүүлсэн юм. Тэрээр үзэсгэлэн технэр Жаклин болон хүүхдүүдтэйгээ байгаа зургаа сэтгүүлүүдэд зориуд гаргаж өөрийгөө яг л үлгэрийн ханхуу мэтээр ард түмний тархинд суулгаж чадсан гэдэг. Од төрлийн орхитогч нарын нийтлэг аргууд нэгдүгээр зайнаас харцах. Тэд хүмүүс хизээж хит ойртдаггүй, үргэлж хөрсөшгүй, хол мэт байх нь тэдний үн цэнийг нэмэгдүүлдэг гин. Хоёрдугаар дур төрхөө хянах. Тэдний нүүрний хувирал хөдөлгөөн бүрээ хөгжмийн зэмсэг мэт нарийн тааруулдаг гин. Тэдний гаргаж буй үйлдэл бүр нь санамсаргүй биш, зориуд тооцоологдсон байдаг. 3. Домгийн дүрүүдийг ашигладаг. Тэд өөрсдөө баслага гаргагч, ухаанд эцэг, эсвэл аврагч гэх мэт хүмүүсийн мэддэг домгийн дүрүүдтэй адилхан харагдуулж чаддаг гин. Од төрлийн орхитогчид бидэнд зүүд мөрөөдлийг бэлгэлдэг. Тэд өөрсдөө хуршгүй, төгс дур болгон хувиргаж чадсан учраас бид тэднийг биширч өөрийн эрэхгүй даган дуурайдаг байна. Кеннедигийн жишээгээр тэрээр зүгээр нэг улс төрч биш, харин киноны баатар шиг домгийн дүрийг амьлуулж чаджээ. Энди Ворхол маш өвөрмөц хэм маягтай мөнгөлөг хиймэл үстэй байсан бөгөөд хүмүүс түүнийг юу гэж бодож байгааг хизээж мэддэггүй байв. Тэр яг л урлагийн бүтээн шиг хөдөлгөөнгүй нууцлаг байснараа бүгдийг өөртөө дурлуулж чадсан гэдэг. Роберт Грин энэ төрлийн орхиталтыг шүтээн нэр бэлэгдсэн байдаг. Од бол алт эрдэнсээр чимэглэсэн чамин сэлбэртэй чулуун хөшөө юм. Хүмүүс тэр хөшөөг биширч ширтгэхдээ өөрсдийнхөө хүсэл мөрөөдлийг тэр хөшөөнд шингээж түүнийг амьлуулдаг. Үнэндээ бол тэр зүгээр л нэг хөдөлгөөнгүй чулуу боловч хүмүүсийн төсөөлөл түүнийг бурхан болгож хардаг гин. Од байх нь асар их хүч авчирдагч Грин дараах хоёр том аюулыг анхааруулсан байна. Нэгдүгээр уйтгартай болох. Од хүн үргэлж шинэлэг сонирхолтой байх ёстой. Хэрв таны гаргах үйлдэл тааварлахад амархан болчихвол хүмүүс танаас маш хурдан уйдаж өөр нэгэн од руу анхаарлаа хандуулна. Уйтгартай байх нь энэ төрлийн орхитогчийн хувьд үхлэлэл гэсэн үг. Хэд ойртох. Од хүний хүч нь түүний хүршгүй хол байдалд оршдог. Хэрвээ та хүмүүстэй хэд татан болж өөрийнхөө сул тал, жирийн хүний шинж чанаруудаа
ихээр харуулбал тэдний толгой дахь төгс дур унаж хүмүүс таныг од биш бидний нэг гэж харах үед эд шид арилдаг гин. Роберт Грейний хэлснээр од төрлийн орхитогч болохын тулд та өөрийгөө зүүд мөрөөдлийн дүр болгон хувиргаж хүмүүсээс үргэлж зай барьж тэдний төсөөллийг уйтгартай болгохгүйгээр тэжээж байх ёстой гинэ.